За хай манайхан. За нөгөө хийсэн бэлэгнүүд маань бас түр дүүлэнтэй, тийм ээ. Сайхан явж байна. Ер нь бол сүүлд гурван төрлийн хутга нэг бэлээ. Мэдээж Factory New M4A1 Fade. За тэгээ Butterfly Knife First DD PAT хийсэн байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бас юугаар дутах уу? Тэгэхээр хэсэг бэлэгнүүдтэй хамтдаа зууралцгаах болно. За тэгээд төвшөөн гэж gift giveaway хэсгээс хайгаад надаас зарлагдж байгаа gift-үүдэд оролцох бүрэн боломжтой байх нь. Чиглэлт хийхдээ марийнхан бүлэг ашиглаж эдгээр бонусуудыг заавал авахаа мартуузай. Мөн бичлэгэн дээрээ лайк дарж subscribe хийхээ мартуузай. Зууралдах хайрцагныхаа хувьд хэдүүлээ. It's me Christmas drop. Эндээс за энд бол ер нь айгүй хөөрхөн skin үүдтэй тийм хайрцаг байна. Тэгэхээр энэ чэнэс хэдүүлээ нөгөө bundle дсан штэ. Bundle таа за яа. Ер нь бол хий гэж бодлоо. Гэхдээ хэдэн бэлэг өнөөдөр бас та бүхэндээ зориулаад хийчихдээ юм уу гэсэн бодол төрж байна. Дажгүй дундаж үнэтэй тэгтээ одоо жишээлбэл ингээл те. Гоё гоё байх хаа. Миний хувьд тэгээд та хэд рүүгээл бэлэг. За энд бүр StatTrak юм байна. Бэлэг хийнэ гэдэг бол миний одоо хамгийн том жаргал болчхоод байгаа. За headshot-ын үлдээгээд эндээс оролцсон юм чинь ингэчнэ. Ер нь зүгээр бэлэгнийхээ юунуудыг бичлэгнүүдийг бол та бүхэн гэхдээ энэ бэлгэнд ер нь яаж оролцохоо мэдж байгаа шүү дээ. Ер нь бол төвшөөн гэж түлхүүр үг байгаа. Тэр түлхүүр үгийг ашиглаад чимэглэлт хийх юм бол оролцож байгаа. Давхар давхар урамшууллууд авна. Тэгээд надаас зарлагдж байгаа эдгээр бэлгнүүд дээр шууд оролцоол явчихна гэсэн үг л дээ. За ер нь бол ханчжээ. Унахаа үрэх юм бол энэ хоёр л унах юм байна. Энэ хоёроор одоо яах вэ хэвтэл. Энэ нөгөө хэлэхэд аймар онцын бол аймар шаардлагатай санагдахгүй. Тэгэхээр гараад дараачийнх нь Holly Jolly-г нэг онгойлгож санагдаад наа. Тэгэхээр ингэсэн ингэсэн ингэсэн. За энэ гайхалтай бэлэг гэсэн нэртэй. За тэгээ энэхүү вебсайтын хувьд гэх юм бол ер нь хайрцагны шинэчлэлтүүд аймар сайн орж ирдэг. Ер нь маш сайн хайрцагны шинэчлэлтүүд орж ирнэ. Баяр болгоноор дандаа шинэ төрлийн хайрцагнуудыг бас бид нарт ингэж гоё юу өгдөг барьдаг. Хайрцагны дээжигээ бид нарт өргөн барьдаг байгаа шүү дээ. За миний энэ интернетийн хурдч гэж одоо бас үнэхээр тааруу байна. Тааруу байгаад байгаа учраас ингээ нээгдэхгүй байгаад байгаа. За энэ асуудал бол он гараа цэгцэрчнэ. Би ер нь Starlink бас судлаад байна. Starlink авчирч суурилуулж тавиад та бүхэндээ ямар ч асуудалгүйгээр бараг YouTube Kick рүүгээ зэрэг stream хийсэн ч болохоор те тэр хэмжээрээ явд юм уу даа гэсэн бодол байгаа тань та. Oh my god, тийм ээ. Энд ер нь юу юу байсан болоо. Ямар ч эргэлээ. Өө энд ч бас өө дажгүй өнөөдөр хэдүүлээ тэгэхээр маш олон төрлийн бэлгийг жишээлбэл хийх боломж байна. Тэр нь юу вэ гэхээр манайхаа. За жишээлбэл энийг нэмэх нь ингээд те нэг covert нэг юм. Тэгээ хоёр ширхэг skin байгаа. Нэг та бүхэн маань 2 долларын цэнэглэлтийг төвшөө гэсэн түлхүүр үгийг ашиглаж цэнэглээл болоо. Тэгээ ингээ хожих боломжтой гэсэн үг. А дараагийнх нь дээр нь юу хийх вэ гэхээр энийг магадгүй covert штэ те ингээ иччих. Вау. За дараагийнх дээр нь болохоор энийг ингээ иччих. Вау. Тийм үстэй. А? Гоё үстэй. Чи хутгатай ч болчин тэгээ бас нэг дагалдуулаад нэг ширхэг бууны skin тэй ч гэсэн болчихно гэсэн үг байхгүй юу? Энийг энэтэй ингээ ич. Flash band те. Энэ бол тэгээд шинэ жилийн бас гоё бэлэг гээд манайх ойлгочоорой. Одоо жишээлбэл энийг тийм үү. Wow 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 а? 1 2 3 4 5 5 ширхэг бэлэг нэмж list лэлээ. За тэгээд эднэр бол бас нэг удахгүй задарчих ёстой. За хамгийн гол одоо миний ингээ ач холбогдол өгж байгаа бэлгүүдийн хувьд гэх юм бол эднэр байгаа шүү дээ те эднэр лүү бас ингээд оролцоороо та нар маань тэгээд аль нэг нь бас гоё юм хожоод авах юм бол тэгэл миний хувьд энд сууж байгаагийн хэрэг гарлаа гэсэн үг шүү манай. Thank you..